За, Бүгд Найрамдах Солонгос улсын Nature Pure Korea судалгааны хүрээлэнгийн дэргэд үйлдвэрлэгдсэн чанартай эрүүл химийн туслах бодисгүй 100% органик түүхий эдээс эцсийн бүтээгдэхүүн хүртлээ химийн орц найрлагагүйгээр үйлдвэрлэсэн NPK үйлдвэрийн амин дэмийг албан ёсны эрхтэйгээр Vitamin House Mongolia ханган нийлүүлж байна. Дөрвөн төрлийн химийн бодисыг орц найрлагандаа оруулаагүй гэсэн тэмдэглэгээ байхгүй юу. Тийм са фритэй тэмдэглэгээтэй витаминууд манайд байдаг. А гэтэл одоо юу гэдгийг та хэд маань ингээд мэддэг л байх. Америк Д витамин ч юм уу, Америк кальци мальци ингээ харах юм бол том том цагаан байдаг те. Тэгэхэд манай одоо кальци гэхэд чинь тийм биш. Өөрөөр хэлбэл нөгөө нэг дүүргэгч бодис, амт өнгө, амт үнэр өнгө оруулагч нөгөө агуулаагүй учраас дөрвөн төрлийн химийн бодисыг байхгүй болгоцсон. Одоо дэлхийд ганцхан тэр сафригээр үйлдвэрлэдэг витамины үйлдвэр манайх байхгүй юу. Тэгээд тэр патентыг эзэмшдэг одоо ийм үйлдвэр байдаг. За, Vitamin House Mongolia хэрэглэгчдэд илүү хүртээмжтэй байх зорилгоор Ярамгийн City Palace албан ёсны франчайз салбараа өнөөдөр нээлээ. Нээлтийн урамшуул болгон олон хямдрал урамшуулал зарлаад байна. За, хаягийг дахин дуулгая. Хаавал дүүрэг Ярмаг дахь City Palace Center 3 давхарт 310 тоотод байрлаж байна.